Ховд аймагт өнгөрөгч өдрүүдэд ажиллаа. Тэртээ 60-аад оны үед байсан сайн малчны мэрэгжлийн анги бараг түүх болон үлдчихэд байсан. Тэгвэл хөдөлмөрийн сайдын санаачлахаар сайн малчин бэлтгэх мэрэгжлийн анги дахин үүдэн нээсэн байна. Мал малхыг марксизмаар заалахгүй гэж ирээд л сурталтч явсан тухай шог яриа би. Гэхдээ малчныг бэлтгэх мэрэгжлийн анги түүх нь байсан үгүй л тийм. Одоогоос 160-ны өмнө малчныг бэлтгэдэг байжээ. Ахмад малчид хөдөлмөрийн сайдтай уулзахаар мэрэгжлийн малчныг бэлтгэдэг байсан ангийг дуустдаг байсан. Баярсайхан сайд тэгвэл үүнийг ажил хэрэг болгож чадсан юм аа. Сайн малчныг бэлтгэх мэрэгжлийн ангийг Ховд аймгийн мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд дахин нээлээ. Бид өнөөдөр эхийн дайр байгаа сайн малчин мэрэгжлийн анги улс эх орон даяар хүрээгээд хэлж малчныг бэлтгэх мэрэгжлийн сургалтын агуулга арга хэлбэр боловсронгуй болж мал сөрөг өсөн үржиж малчин төвний амьдрал дэшилж улс орон 5 эрдэнэ байдлаа тулгуурлан өвчих зам нээгдэнэ. 30 гаруй залуусаас бүрдсэн сайн малчны ангид Монгол улсын гавьяат малчин хичээл зана. Мал маллахыг өнөөдөр энгийн байдлаар хийдэг цаг ард оцорсон. Тодорхой хэмжээний туршлага хуримт лууч гимэн сайн малчин болдог. Үүнийг л залуустай ахмадууд нь заа зөвлөхөд тус ангийн үйл ажиллагаа чиглэлдэнэ. Залуусын хэвд өнөөдөр малдаа ямар төрлийн өвчин тохиолдод байгааг мэддэг болохоос эхлүүлээд хэрхэн малаа эрүүл үүсгэх бэлчээрийг хэрхэн зөв зохистой ашиглах гих мэт олон арга ажиллагаанд суралцсан гэсэн. Сурдгүй. Би таваас сурч. Тий, аав өчтөг. А. 600-д болтой. Тий. Тэгэхгүй ямаа гол цуу малдаг манах. Анаал мал манах гэрийн хүмүүс бол бүгд л малчин л та. Тэгэл зарим юм малчин тэгэл. Тэгэд одоо л хөдөө хийж яваад ирсэн үү. Тэгэд энэ малчны анги нэгсэн гэхээр ирж суралцъя юм мэдэж авъя гэд ирсэн. Тусангийн хамгийн залуу үед нь 14 настай. 5 дугаар ангиас сургуулиас гарч мал маллаж байгаа ч өнөөдөр өөрт нь мэдлэг бас дуршлаг хэрэгтэй гэж үзээд тэрээр сонголт хийжээ. Сайн малчны мэрэгжлийн ангийн хувьд өнөөдөр нийгмийн захиалга байсан гэдгийг Ховд аймгийн хөгжил мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал онцолж байсан юм аа.